Өнөөдрийн эшлэл нь Галат ном, Петр бүлэг, 39 ишлэл юм. Хамтдаа уншъя. Ах дүү нар, та нар эрх чөлөөд дуудагдсан юм. Гэхдээ та нар эрх чөлөө мах бодон төлөх таатай боломж болж буйг ашигла. Харин бие биендээ хайраар илчил. Учир нь хууль бүхэлдээ нэг үгэнд л багтдаг юм. Энэ нь чи хөршөөрийн адил хайлаа гэсэн мөн. Хэрэв та нар нэг нэгнээ зуудаг, цөлмөдөг бол та нар бие биенээ хөнөөх вий гэж болгоомжлогдоно. Харин сүнсээр яв, тэгвэл та нар мах бодын хүслээ гүйцэлдүүлэхгүй гэж би та нарт хэлнэ. Учир нь мах бод сүнсний эсрэг хүсдэг, сүнс мах бодын эсрэг хүсдэг юм. Юун гэвээс хүссэн юмсыг чинь хийлгээхгүйн тулд мах бод сүнс нэг нэгнээ эсэргүүцдэг ажээ. Хэрэв та нар сүнсээр удирдуулдаг бол хуулийн доорээс байна. Амен. Бид өглөө сэрэх мөчөөсөө эхлэн дотоод зөрчилтэйгээр өдрийг эхлүүлэх байдаг. Өнөөдөр үрийн чулгаанд үг хуваалцах ёстойгоо мэдэж байсан тул орой болтол үгээ бэлдээд, сэрүүлгээ чөтгөр цаг 5 минутат, ядаж энэ иедл босох ёстой шүү гэж тавьдаг. Гэтэл жаахан л, ахиад жаахан л гэсээр хойшилж, гэнэт нэг зүйл санаанд орон түүнийгээ хийсээр цаг оройтсоныг мэдрэхүйгүй. Миний махан бие жаахан л түрхэн зуур л, 1 минут, 5 минут гэж байхад сүнслэг талаас минь эртлэн босож, залбирлаар бэлдэх ёстой гэх бодол зэрэгцэн оршдог. Гэхдээ зөвхөн энэ гэлтгүй, бид сэрсэн мөчөөсөө эхлэн өдрийг дуустал махан биеийн хүсэл болон хийх ёстой зүйлсийнхээ хооронд зөрчилдөг. Гэтэл тэр хийх ёстой зүйл нь ариун сүнсний биднийг урьдан чиглүүлж буй зүйл байх чолонтой. Энэ нь зөвхөн миний хувийн амьдралд ч бус, бусадтай харилцах харилцаанд ч мөн адилхан байдаг. Тэр хүнтэй хайраар хандах ёстой. Өчигдөр таарамжгүй харьцаж сэтгэлийг нь гомдоосон тэр хүнд хайр хүргэж, дөлгөөнөөр хандах ёстой гэж шийдэгч, үгэндээс нь таардаггүй хүнтэй хэгсолиход л өөрийн мэдэлгүй сэтгэлд минь хурц бодлууд төрж эхэлдэг. Зөвхөн сэтгэлд минь бодоод өнгөрвөл сайн байхсан. Гэвч тэр нь өөрийн эрхгүй болон гарчихдаг. Тэр үгээ тухайн хүнийхээ дэргэд хэлчихвэл сайн байхсан. Гэтэл түүгээр зогсохгүй энд тэнд явж, тэр хүний тухай бусдад ярьж, ямар нэгэн аргаар ар дур нь өөртөө тал олох гэж оролдох ёс зүйнгүй байдаг. Ингэж өөртөө тал олохоор ярьж байхдаа хэрэв миний үгтэй санал нийлэхгүй, өмнө минь үг сонсож буй тэр хүнийг хүртэл эзэн ядаж эхэлдэг хүний сэтгэл юм. Бидний сэтгэлд эдгээр зүйлс тийм ч сүртэй санагдаагүй ч тэрхүү өчүүхэн зүйлээс болж сэтгэлд минь олон төрлийн дайн дэгдэг. Хэн нэгэн үүнийг дотоод зөрчил гэдэг бол зарим нь сүнслэг дайн гэж нэрлэдэг. Өнөөдрийн эшлэл бидний махан биеийн ийм дүр төрх болон ариун сүнсэн дотор биелэгдэх тэрхүү дүр төрхийг хамтад нүгэлж байна. Эхлээд Паул Галат дахь чуулганынханд 13 ишлэлээс эхлэн эрх чөлөөний тухай ярьж байна. Та нар эрх чөлөөд дуудагдсан юм гэж хэлдэг. Бурхан биднийг эрх чөлөөт хүн гэж тодорхой нэрлэсэн. Энэ нь өөр ямар нэг эрх чөлөө бус, харин нүглээс эрх чөлөөлөгдсөн байдлыг хэлнэ. Нүглийн боолчлолд амьдарч, нүгэл үйлдэхийнхээ үр дүнд аврал бус үхэр тэмүүлж байсан биднийг Бурхан Есүс Христэд итгэх итгэлээр дамжуулан нүглийн боол биш, харин нүглээс чөлөөлөгдсөн эрх чөлөөт хүн болгон дуудсан юм. Тиймээс Паул Галат дахь чуулганыханд хандан та нар бол нүглийн боол биш, харин Бурханы хайраар Есүс Христийн загалмайн үйлсээр эрх чөлөөт хүмүүс болсон гэх сайн мэдээг тунхагласан юм. Гэвч бидний сайн мэдэхчлэн Галатын чуулганд итгэгчдийг бүдрүүлэхийг оролдсон нэгэн урсгал байв. Тэр нь хангалтгүй хувь ч хүндүүлэх ёстой. Тэр нь хангалтгүй иудайн хуулийг сахих ёстой гэдэг хүмүүс байлаа. Тэрхүү хүлчирхэг үзэлтнүүдээс болж хүмүүс эрх чөлөөт хүн атлаа өөрийгөө тийм гэдгээ ухаарахгүй яг л нүглийн боол мэт хуулийн боол болон амьдрахад хүрдэг байв. Тиймээс Паул тодорхой хэлдэг. Та нар эрх чөлөөг олж авсан. Гэвч эрх чөлөөг олж авсан гэж хэлэхийн зэрэгцээ. Паулын санааг зовоосон нэг зүйл байсан юм. Тухайн үед Паул сайн мэдээг тунхаглаж байсан харь үндэстний олон бүс нутагт махан бие ба сүнсийг хаёртон онолоор бүрэн тусгаарлаж, махан биеийг нүгэлтэй зүйл, харин сүнсийг нүгэлгүй сайн зүйл гэж үздэг урсгал дэлгэрч байв. Тэдгээр нүгэлт махан биеэс бүрэн эрх чөлөөг эдэлсэн тул юу ч хийсэн хамаагүй гэж үздэг дураараа авирлах үзэл байлаа. Нэг талаас үүнийг гностицизм гэдэг бөгөөд гностицизм нь нэг урсгал махан биеэр юу ч хийсэн хамаагүй гэж үздэг байв. Тэд махан биеэр садар самун үлдээж, нүгэл хийж, махан биеэ дураараа ашиглахдаа үүнийгээ сүнслэг байдлаас ангид гэж үздэг байв. Тэдүнийгээ эрх чөлөө гэждэг хүмүүс байсан. Гэвч эрх чөлөө нь тодорхой хариуцлагыг дагуулдаг. Тиймээс тэрхүү хариуцлагыг орхигдуулж, дураараа авирлах байдалд автсан хүмүүст Паул тодорхой хэлдэг. 13 ишлэлд. Ах дүү нараа, та нар эрх чөлөөгөө дуудагдсан юм. Гэхдээ та нар эрх чөлөөгөө мах бодон төлөөх таатай боломж болгож бүү ашигла. Харин бие биендээ хайраар үйлчил гэж айлдсан. Үйлчил гэж хэлж байна. Гэтэл хэнд бие биедээ үйлчил гэжээ. Тэгвэл энд нэг нөхцөл бий. Тэр нь харин хайраар юм. Бид одоо нүглийн боол биш, нүглээс бүрэн эрх чөлөөг олж авсан тул Паул одоо Есүс Христийн бидэнд үзүүлсэн үхэн үхтлээ хайрласан тэр хайраар бие биенээ хайрла гэж уриалж байна. Бид нүглийн боол биш, эрх чөлөөт хүмүүс учраас тэр хайрыг сонго гэж хэлж өгч байгаа юм. Хайраар бие биенээ сонго гэсэн яриа нь Паулын Галатын чуулганыг Гындэр бүлгээс Петр бүлэг хүртэл ерөнхийд нь зэмлэж, буруушааж, мөн урамшуулан санаа зовж байсан тэр нэг зүйлийг хэлж байна. Тэр нь юу вэ? 15 ишлэлд хэрэв та нар нэг нэгнээ зүүдэг, цолмодог бол та нар бие биенээ хөнөөх вигэж болгоомжлогтун гэсэн энэ хэсэг юм. Галатын чуулган дотроос Иудайн уламжлалыг сахь гэдэг хүмүүсийг явуулсны дараа үлдсэн итгэгчид бие биетэйгээ хэн харьцах ёстойг хэлж өгч байна. Буруу сургаалын дунд байсан тэр хүмүүсийг явуулсны дараа чуулган бие биенээ хайраар энэрэх үүргийг хүлээх ёстой. Тийм учраас ах дүү нараа, та нар гэж дуудаад дахин хайраар бие биедээ үйлчилж энэрэхийг сануулж байна. Хэрэв Иудайн тэрхүү хүлчирхаагүй завцсан хүмүүс нь ирвэл тэднийг ч мөн хайраар хүлээн авч бие биедээ үйлчилж энэрч хайрла гэж хэлж байгаа юм. Ингээд 3 ишлэлд учир нь хууль бүхэлдээ нэг үгэнд л багтдаг юм. Энэ нь чи хөршөө өөрийн адил хайрла гэсэн мөн гэж хэлээд хууль өөрөө Бурхан айлдсан тэрхүү хайрыг биелүүлэхэд чиглэдгийг тодорхой хэлж өгч байна. Бие биенээ хайрла. Зөвхөн хайраар биедээ үйлчил. Энэ бол өөр зүйлээс ирээгүй. Хуульд байдаг тушаал бөгөөд Бурхан тэр хуулийг өөрөө хайраар үлгэрлээсэн учраас энэ нь бидний хийх ёстой зүйл гэдгийг хэлж өгч байна. Энэхүү хайраар бие биетэйгээ харьцахыг Паул онцолж, тэр хайрын төлөө бид эрх чөлөөтэй болсон гэдгийг мөн тодорхой мэдэлж байна. Гэтэл түрүүн ярьсанчлан хайраар бусдад хандаж, хайраар бусдыг энэрэх ёстой бидний сэтгэл зөвхөн тэнд байдаггүй. Бидний сэтгэл хайрлах ёстой гээд үргэлж хайраар бусдад ханддаггүй. Хайрлах ёстой, хайраар хандах ёстой гэж ярьдаг. Хайр гэдэг нэрийн дөрөөрийн хүслээ гүйцэлдлэхийг оролдох ие бидэнд байдаггүй гэж. Хэрэв бидний сэтгэлийг хоёр хуваагаад, хоёр талаас нь үнэлэх боломжтой байсан бол маш амархан, энгийн байх байсан. Гэвч бидний сэтгэл ямар залтай, бидний сэтгэл ямар овсготой вэ гэвэл, хайр гэдэг нэрээр бусдыг өөрийн хүснээрээ хүлж, өөрийн хүснээрээ удирдахыг оролдох ие ч байдаг. Хайр гэж хэлдэг ч нийгэмд ярьдгаар gaslighting хийдэг шиг би чамд хайртай болохоор л тэгж байна гэж ярьсаар тэр хүнийг удирдах гэсэн дүр төрх бидэнд байдаг. Би чамд хайртай болохоор л тэгж байна гэж ярьдаг ч би хайртай гэчихээд тэр хүнийг байгаагаар нь бүрэн хүлээн зөвшөөрч чадахгүй байх нь бидний дүр төрх байх ээ чолонтой. Хайртай болохоор тэгж байна гэдэг ч тэр хүний буруу зүйл гэж үзэж буй зүйл маань зөвхөн миний шалгуураар л буруу байдаг. Тэр хүн өөрт байгаа чадварынхаа хүрээнд, өөрт байгаа боломжийнхоо хүрээнд хамгийн сайнаараа хичээж байхад би өөрийн үнэлэмжийн шалгуураар тэр хүнийг хайрлана гэсэн нэрийдлээр. Ингэж болохгүй шүү дээ гэж буруутгах эсвэл ардуур нь шивэр авир хийх ие бидэнд олонтаа тохиолддог. Энэ бол миний хийх ажил биш. Тэр хүнийг өөрчлөх, тэр хүнийг төгс болгох нь Бурханы ажил. Ариун сүнсний ажил, байтал би урд нь орж хийх гэх ие олонтаа байдаг. Харин Бурхан ийм миний дүр төрхийг хэрхэн өөрчлөх тухайгаа өнөөдрийн үгэндээ өгүүлсэн бөгөөд шинэ алтар ишлэлд харин сүнсээр яв гэж айлджээ. Энд яв гэсэн үгийг арай илүү бүрэн утгаар нь алх, амьдар гэж ойлгож болно. Хууль бол үүнийг хий, түүнийг хий гэж тушаадаг ч Паул үүнийг хий, түүнийг хий гэж хэлэлгүй, харин ариун сүнстэй хамт амьдар, ариун сүнстэй хамт алх гэж хэлж байна. Энэ юугаараа ялгаатай вэ? Нэг бодол нь хий гэдэг ч, алх амьдар гэдэг ч адилхан сонсогдож магадгүй. Гэхдээ хий гэдэг нь ямар нэгэн удаагийн үйлдлийг хэлдэг. Харин алх амьдар гэдэг тэр нэг үйлдлээр зогсохгүй, үргэлжлэх үйл явц юм. Нэг үйлдлээр дуусахгүй, тасралтгүй үргэлжлэн алхаж,. Үргэлжлэн амьдар гэсэн утгатай. Ариун Сүнстэй хамт амьдарч, Ариун Сүнстэй хамт алхана гэдэг нь заримдаа алхаж яваад бүдрэх үе ч гарна гэсэн үг. Заримдаа алхаж яваад гижгэх газраа алдах үе ч байна. Гэхдээ босоод дахин зүг чигээ засаад алхаж чадах нь Ариун Сүнсийг даган алхах зам мөн. Ариун Сүнсийг даган амьдарвал махан биеийн хүслийг биелүүлэхгүй гэж үгэнд өгүүлдэг. Миний сэтгэлд бий болдог атаархал, хувиа хичээх сэтгэл, бусдыг өөрийнхөө байлгах гэсэн хүсэл, махан биедээ эвтэйхэн байдлаар амьдрах, дэлхийн үнэлэмжийг даган бусдыг шүүх зэрэг махан биеийн хүслийг дагах бус, харин Ариун Сүнсний удирдамжаар явж чадна гэдгийг хэлж өгч байна. Ариун Сүнсийг дагавал махан биеийн хүслийг дагахгүй, харин ч махан биеийг эсэргүүцэн үйлдэж чадна гэдэг. Энэ хоёр хоорондоо тэмцэлдэг. Тиймээс энэ бол сүнслэг зөрчил, сүнслэг дайн юм. Миний дотор болдог тэр сүнслэг дайн, сүнслэг зөрчилдөөний дунд би Ариун Сүнсийг дагая гэж шийдэн амьдарвал Ариун Сүнс биднийг удирдах гэж үг айлдаг. Гэтэл яаж Ариун Сүнсийг дагаж чадах вэ? Энэ сэдвээр нэлээд удаан бодлоо. Яаж Ариун Сүнсийг дагаж чадах вэ? Хамгийн түрүүнд залбирал, магтаал санаанд орсон. Үгийг уншиж, залбирч, магтах нь хамгийн эхэнд буудаг. Гэвч үгийг тууштай уншсанаар бүх зүйл боломжтой болох уу? Хичээнгүлэн залбирвал боломжтой болох уу? Магтан дуулвал боломжтой болох уу? Үгийг уншаад явахад махан биеийн хүслээ дагадаг хүн үгийн ишлэл бүрийн хүснээр тайлбарлах үе ч байдаг. Ариун Сүнсийг эсэргүүцэж гэсэн энэ үгийг харсан ч Библийн үгийг өөрийнхөө тайлбарлаж, Библийн хэмжүүрийг ашиглан үр хүүхдээ эргэн тойрныхоо хүмүүсийг шүүж ялах олонтаа байдаг. Библи дотор үгэн дотор бие биенээ хайрла. Хөршөө өөрийн бие мэт хайрла гэж тодорхой хэлдэг тэр үгийн хэмжүүрээр чи үүнийг хайрласангүй, чи үүнийг буруу хийлээ гэж хэлэх үе бидэнд байдаг. Энэ нэр дээр Есүсийг үгээ тунхаглаж, Бурханы хаанчлалын сайн мэдээг дэлгэрүүлж байх үеийн хуулийн багш нар фарисайчуудтай яг адилхан дүр төрх юм. Фарисайчуудад үг байгаагүй юм биш. Тэдэнд үг байсан, тэд сүдрэг нягталдаг байсан. Гэтэл тэр нягталсан сүдрэн үгээ бусдыг ялаж, үгийг сэлэм мэт буруугаар эргүүлдэг байсан фарисайчууд, хуулийн багш нар бичээчид байсан. Тэгвэл хичээнгүйлэн залбирвал Ариун Сүнс бидний дотор бялхан ажиллах болов уу? Дахин нэг бодож үзлээ. Хичээнгүйлэн залбирдаг, гэтэл залбирахдаа тэр хүнийг нэг яаж хийгээд өгөөч гэж залбирах үе амархан тохиолддог. Залбирч байхдаа эзэн минь би зөв хийж байхад тэр буруу хийж байна гэж шууд хэлдэггүй ч. Тэр хүнийг өөрчилж өгөөч гэж залбирахдаа дотроо би зөв харин тэр буруу гэсэн сэтгэлийг агуулах үе олонтаа байдаг. Залбирч байхдаа ерөөлийн залбирал, хайрын залбирал хийх ёстой гэдэг ч би хайраар залбирч байна гээд тэр буруутай, тэр өөрчлөгдөх ёстой гэж залбирах үе ч олонтаа байдаг. Ингэхдээ би өөрчлөгдөх ёстой, намайг өөрчилж өгөөч гэсэн залбирал өөр сураггүй алга болсон байдаг. Магтан дуулал их дуулвал магтан дуулж байхдаа зүгээр хөгжилд автах үе ч олон байдгийг хардаг. Магтан дуулан үг зүгээр л дууны үг болж хувирах үе ч байдаг. Тэгвэл яах ёстой вэ? Яавал үнэхээр ариун сүнсийг даган амьдрах амьдрал болох вэ? Үг, залбирал, магтаал хэрхэн ариун сүнсийг дагахад туслах үг, залбирал, магтаал болох вэ? Гэж бодох зуур хамгийн түрүүнд талархал гэсэн бодол төрсөн. Хайраар дүүрэн бус хүний урууланд талархал байдаггүй. Энэ нь таалагдахгүй. Тэр нь таалагдахгүй, энэ нь сэтгэлд хүрэхгүй, тэр нь сэтгэлд хүрэхгүй. Энэ болохгүй, урьд нь ийм байгаагүй. Энэ тийм биш. Урьд нь ийм байсан, одоо өөрчлөгдөх ёстой гэх мэт гомдол ярьдаг ч талархал байдаггүй. Тэр хүн буруутай гэж ярьдаг ч тэр хүний төлөө бурханд талархах сэтгэл байдаггүй. Энэ бол урд өмнөх миний тухай яриа. Миний өргөдөг байсан талархал гэвэл эзэн минь тэр хүнтэй адилгүй байлгасан танд талархъя гэдэг байв. Жинхэнэ талархал байгаагүй. Бурхан биднийг ариун сүнсээр удирдах үед талархал бялхдаг. Миний хүслээр болоогүй нөхцөл байдлын дунд талархал бий болдог. Миний хүсээгүй нөхцөл байдлын дунд ч талархал төрдөг. Ариун сүнсийг дагах хамгийн сайн аргуудын нэг үг, залбирал, магтаал дотор ариун сүнсний хүч орших хамгийн сайн арга бол талархах юм. Надад өгөгдсөн нөхцөл байдлын дунд Бурханы өгсөн талархлын шалтгааныг хайж олох юм. Өчүүхэн зүйлд ч талархаж чадах хүн бол ариун сүнсээр дүүрэн хүн юм. Үнэндээ ариун сүнсээр дүүрэн байна гэдгийг уруулаас хэл яриагаарч, гэнэт харж байгаагүй зүйлсээ харж,. Гэнэт ухаарч байгаагүй зүйлсээ ухаарах явдал гэж бодож магадгүй жинхэнэ ариун сүнсээр дүүрэн байдал нь нэг нойтолгоо бол талархал юм. Миний зовлонгийн дунд ч Бурхан минь гэсэн ч танд талархаж байна гэсэн талархал нь сэдэв сэтгэлд минь бий болох ариун сүнсээр дүүрэн байдлын нэг нойтолгоо юм. Би одоо ариун сүнсээр дүүрэн байна уу? Эсвэл ариун сүнсээс холдож, махан биеийн хүслээ дагаж байна уу? Үүнийг мэдэхийн тулд өмнө минь байгаа хүн надад талархлын сэдэв мөн эсэхийг харахад хангалттай. Өөр нэг зүйл бол дуулгавартай байдал юм. Өчүүхэн зүйлд талархдаг бол өчүүхэн зүйлд ч дуулгавартай байж чадна. Өчүүхэн зүйлд дуулгавартай байдаг хүн том зүйлд ч дуулгавартай байдаг. Амжилтад хүрэхийн тулд өчүүхэн зүйлээс эхлэн амжилтын туршлага хуримтлуулсан хүн тэр зуршлаа дагаж том зүйлд ч амжилтад хүрдэг гэсэн яриа байдаг шүү дээ. Дуулгавартай байдал ч яг адилхан юм. Өчүүхэн зүйлээс эхлэн дуулгавартай байхад Бурхан том зүйлд ч дуулгавартай байх боломжийг олгодог. Илүү агуу нигүүлсэлтэй, агуу талархалтай болгож, миний том залбирлын сэдэв биелэгдэхэд хүргэдэг. Бурханы миний сэтгэлд богдог өчүүхэн сэдэл байдаг. Миний дотор оршиж буй ариун сүнс өнөөдөр үүнийг хий гэж сэдэл өгдөг. Хайрыг хэрэгжүүл гэж зөвлөдөг. Хэрэв би хэн нэгнээс уучлалгүй ёстой бол чи өнөөдөр утастаад, хэрэв утасдахад хэцүү бол зурвас ч болов илгээж уучлалгүй гэх сэдэл өгдөг. Чи өнөөдөр өрхөдөө, эцэгдээ, хайртай шүү гэж хэл. Гэх мэтээр миний сэтгэлд гэнэтнэн сэдэл орж ирдэг. Тэр өчүүхэн нэг зүйлээс эхлэн дуулгавартай байхад Бурхан бидний сэтгэлийг ариун сүнсээр дүүргэж өөрийнхөө хүчийг илчлэх боломжийг олгодог. Ингэснээр үг, залбирал, магтаал маань миний хүслээр тайлбарлагдах үг. Миний хүссэнээр залбирах залбирал, миний хөгжилд зориулсан магтан дуулал байхаа больж. Харин үгэн дотроос Бурханы хүслийг олж харах, талархах болон дуулгавартай байх сэдвээ олоход тусалдаг. Залбирал дунд ч миний хүсэл бус. Харин Бурханы хүсэл, ариун сүнсний хүслийг даган залбирах боломжийг нээж өгдөг. Энэ л ариун сүнсийг дагах зам гэдгийг бидэнд ухааруулдаг юм. Өнөөдөр Бурхан бидэнд хайрла гэж тушааж байна. Бид эрх чөлөөт хүмүүс, нүглийн боол биш учраас Есүсийн бидэнд үзүүлсэн тэр үлгэр жишээгээр хайрла гэж хэлж байна. Гэвч тэр хайр зөвхөн ариун сүнсээр л боломжтой. Ариун сүнсийг дагах Есүсийн бидэнд үзүүлсэн тэр хайр, бие биенээ хайрлах тэр хайр боломжтой болно. Яаж ариун сүнсийг дагаж чадах билээ? Талархал ба дуулгавартай байдлаар тэр ажлыг хийж чадна. Дотоод сэтгэлээ талархал ба дуулгавартай байдлаар ухамсартайгаар дүүргэж, ариун сүнсийг дагаж Есүсийн өнөөдөр үгээрээ дамжуулан бидэнд айлдсан тэр хайрыг биелүүлэн амьдардаг энэ цугласан ариун гэгээтнүүд та бүхэн байхыг Эзэний нэрээр ерөөе..